Энэ одоо эртний хүн сүмэтэс авсан сүү өртөө юм. Өнөөдөр одоо усын юмс халуулаад гэсэн одоо ингээд жоп хийх юм болсон юм. Энэ. Тасар я тасаргүй ингээд сунаа ийм урт сунд. Энэ одоо бүр юу холч вэ нүсэнд үдэ. Энэ үжгүй. Эрэг уу ингээд эрэг бэлчэрчих энэ бэлчэрэ бэлчэрэхгүй. Энэ сүүнд юу холж байна? Энд иши хураа уужидаг сүү гэж. Хоёр жоосар авсан сүү ээ. Жоо пиш юм бол. Тэр одоо энэ сунаад ямар юм болч байна? Энэ сүү аа нэ одоо тэмтгэхгүй юу холж. Даяар энэ сүүгээ авч хаад ингээ халуулж хавж өгөх юм болж гэнэ үү?